Улаанбаатар хотын 36 дахь захирагч буюу нийслэлийн засаг дарга Нямбаатар гэж хэмбэ. Тэрээр одоогоос 15 жилийн өмнө буюу 2009 оноос дарга гэж дуудуулж эхэлсэн Шангай архин дүүргийн төрийн захиргаа удирдлагын хилцээний дарга ажил авснаас хойш төрийг төлөөсөн удирдах албан тушаалыг Нямбаатар тасралтгүй эрхэлж яах гэхэд хэлцдэггүй. Тиймдээч Нямбаатар захирагч дүрдээ автсан. Тэр нэгэнтээ өөрийг нь эсэргүүцсэн, шүүмжилсэн бүхний үүдээс заргалждаг, ундууцдаг, тушаадаг гарахтан болжээ. Наполеоныг элт буу хоёр ийм том болгоогүй. Наполеоныг эмээн том болгосон юм гэдэгчлэн Нямбаатрыг түр ийм болгосонгүй. Иргэд бид хүлцэнгүй байснараа ийм том болгожээ. Хотын дарга Нямбаатрын сүүлийн 15 хоногийн амны уншлах нь бордюр байлаа. Бордюрыг шүүмжилсэн болгонтой тэр муудлаа. Монгол хүн дээлээ солихтой амжираа салхины адилаар нийслэлч замынхаа бордюрыг заавал солих ёстой гэж Монголын авто замцчдын холбооч хотын даргатайгаа хүч хавсрав. Хотын дарга Нямбаатрыг итгэл төгс огцрыг гэж хэлэхэд хүргэсэн сэдв нь нөгөө л бордюр. Тэгээд бордюр сольчгоод зам засагдаагүй байвал би огцрё гэж мэдэгдснээс хойш 5 хоног өнгөрчээ. Орон нутгийн сонгуул олж явахад буюу иргэд нийслэлийн Монгол Ардын намд үнэлгээгээ өгөх гээд хүлээж буй ийм эцэгтэй цагт Нямбаатар дарга яагаад аюулыг өөр дээрээ дуудан байж бордюрыг хамгаалах болов гэдэгт их учир бий. Цаасан дээр бичигдээг үуч түүний дүү Нямбаяр бордюрыг гантхан болгох бизнесийг санаачилж хинтийн гаралтай компаниуд хуваа авчээ. Бордюрын тендерээс Монголын авто замчдын холбооны гүйцэтгэх захирал Ган Эрдэнэ заавар компаниараа 5.7 тэрбум төгрөг, Монголын авто замчдын холбооны удирдах зөвлөлийн гишүүн Батбаяр Баткубик компаниараа 18 тэрбум төгрөг буюу нийт 23.7 тэрбум төгрөг авсан байна. Гэтэл Ган Эрдэнэ хинтийн унган, Батбаяр нь хинтийн хүргэн болох нь сонирхолтой давхцал юм а. Нигилизм их ойлголтоос эхлэе. Эрх зүйг үгүйсгэх үзэл гэж орчуулагддаг. Латин хэлний өчүүхэн юм гэдэг үгнээс гаралтай нийтээр хүлээн зөвшөөрч тогтоосон үнд зүйл ёс суртахууны хэм хэмжээ, нийгмийн хэм маягийг үгүйсгдэг үзэл гэж ойлгож болох юм. Тэгвэл хотын дарга Нямбаатар нигилизмын эсрэг зогсдог хүн гэж өөрийгөө 2022 онд өгсөн нэгэн ярилцлагатаа тодорхойлжээ. Түүний хэлснээр 2016 оноос хойших эрүү зөрчлийн хуулиас гадна процессын бүхий л хууль өөрөөр нь авторлогддог гин. Тиймээс түүний эсрэг дайралт компанид ажил сүүлийн 10 жил тасралтгүй өрнөх болсон байна. Мөн сүүлийн 10 жил манай улсад нигилизм хэрэг сэтэрсэн гэж Нямбаатар хууль зүйн дотоод иргэн сайд байхдаа дүгнэж байлаа. Төрийн өндөр дэд албан тушаалтнууд хууль эрх зүйг үгүйсгэх тусам ард иргэдэд хор хөнөөлнө туснаа гэж тэр тодорхойлж байсан юм а. Монголчуудын зуны гол сэдвүүдийн нэг нь төв зэнгэлт хүрээлэнгийн зүлэг байсан. Зүлгийг яагаад нийтээрээ ярих болов? Үндэсний их баяр наадмаараа зодголсон бөхчүүд тэр зүлгэн дээр халтарч унсантай холбоотой. Бүхний барилдааны үеэр их хэмжээний өсрөхөг бороорж барилдаж буй бөхчүүд зүлгэн дээрээ халтарч эхэлсэн. Үндсэндээ бүхтөө биш, тэдний хөлн халтарснаас үүдэж харамсалтайгаар унсан тооцогдож даваагаа өгсөн олон бөхчүүдийг наадамчин олон дэрэгдээсэн болоод цэнхэр дэлгэцээр харсан. Тэгвэл бөхчүүд халтарсан хиймэл зүйлгийг хэн санаачилж, хэн солив? Хэдийгээр төв зэнгэлдэх хүрээлэнгийн захирал асан их жаргалан захим хуудасаараа бөхчүүдээс уучлал ирээд өнгөрсөн ч зүлэг солих шийдвэр гаргалтын ард хотын дарга Нямбаатар мөн л байсан. Гэхдээ хиймэл зүйлийг солих ажлыг шууд худалдан авалт хийх замаар шийдсэн байж болцсошгүй. Учир нь бөхчүүд халтарсан хиймэл зүйлийн тендерийн мэдээлэл ороогүй зөвхөн гаднах талбайг солих тендерийн мэдээллийг нийтэлсэн байдаг. Тэгвэл их сурвалжийн хэлснээр хиймэл зүйлний цаана Нямбаатрын дүү Нямбаяр гэх хүний бизнес ээжээ. Улаанбаатарчууд 12 жилийн өмнөөс уг нь метротой болсон. Гэхдээ тэр метро цаасан дээр л баригдсан. Сонгуул бүрийн өмнө эрх баригч намаас метроны төслийг ярдагч гүйцэтгэдэг. Ингээд монголчуудын метротой болох итгэл алдарсан. Гэвч өнгөрсөн ав Нямбаатар дарга метрог дахин цаасан дээр барьж эхлэв. Тендерт нь олон улсын 20 гаруй компани оролцсон гэгдэх метроны төсөл нь хэрэгжсэн ч гацсан ч метро ярих болгонд Нямбаатар даргын нэр цаашид дурсагдах нь тодорхой болсон юм. Улаанбаатар метроны төслийн санхүүжилтийг 100% хот өөрөө гаргана гэж Нямбаатар дарга тооцсон 2025-2026 онд метро барих үндсэн ажилдаа орох хуваарийг ч хотын дарга гаргажээ. Харин метроны чиглэлийн тухайд толгойдоос амгалан хүрэх 17.7 км үргэлжлэх нийт 14 буудалтай байхаар зургалсан. Энэ нь Улаанбаатар хотын метроны анхны буюу нэгдүгээр шугам байх болно гэж хотын дарга Нямбаатар тайлбарлсан удаатай.